خوش خانه. Мог үлэг чинь таньж байхгүй болцсон юм уу? Үгүй харин. Мог үлэг минь ахиж тарихгүй бол алан шүү цаа юу? Утаа дүү шарагдахгүй шүү. Чүм гүлгүн таньж мархгүй болцсон уу? А? Оо, алтан гэрлэх. Чүм урднаас утаа мотаатай гэж танихгүй байсан. Одоо утаа мотаа байхгүй болцсон байна. Түш мүш түлдэ дээ. Зам муу болчиход байгаа ч юу яриад байгаа. Харин нөгөө. Эй, гээ та ой. Ой. Дараг удаа танихгүй жихэ алах шүү. За юу? На маскны чинь цараас юу шарагдахгүй байна шүү.